Хүний амьдралыг дуусгар болгох олон мянган арга замууд бий. Харин энэ олон мянган боломжит хувилбаруудаас хамгийн түгээмэл нь гинтийн осол, өвчин эмгэг, байгалийн гамшиг болон нойрсож байхдаа нас барах хувилбарууд юм. Гэхдээ хүн бүхэн үхлийн талаар бодож, өөрсдийнхөө сэтгэл санааг хямраахыг хүсдэггүй. Ямар ч тач бид бүхэн үхэлгэгч зүйлээс хизээч зугтаж чадахгүй үнэн тул ядаж өвдөлт багтаагаар үхэхийг хүсэх нь мэдээж хэрэг. Харамсалтай нүхэлч мөн бидний хүсснээр болдоггүй нь олонтоо. Тэгвэл өнөөдөр бид та бүхэнд амьдаран амьтдад идүүлж өгсөн хүмүүсийн харамсалтай түүхүүдийг хуваалцах болно. 2018 оны 6 дугаар сард 54 настай Индонез эмэгтэй Вати Бан 7 м урттай авраг могоонд залгиулсан эмгэнэлт хэрэг гарсан. Уг эмэгтэй Индонезийн Муна хэмээх ард дээрх ногооны талбайд ажилладаг байсан ба 6 дугаар сарын 1 өглөө гэрээсээ гараад оройн гэртээ эргэж ирсэнгүй. Харин маргааш нь орон нутгийн хүмүүс бөөндөө түүнийг хайх явцдаа түүний углааш болон зэрлэг ургамал хяргадаг хадуурыг тус олов. Гэтэл түүний эд зүйлсээс ердөө хэдхэн метрийн цаана аврах том могоо гидсээ даахгүй шахуу хэвтэж байгааг олсон байна. Нутгийн иргэдэд цагдаад дуудлага өгснөөр цагдаагийнхан өнөөх аврах могоог хэн нэгнийг хөнөөхөөс өмнө буудан хоров. Гэвч нутгийн иргэд уг могоог 54 настай Вати Баг бүтнээр нь залгисан байж магадгүй гэж сэжиглсэн тул эмчнэр могоод зүсэлт хийж үзтэл өнөөх сураггүй алга болоод байсан эмэгтэй могооны хөвлийгээс бүрэн бүтнээрээ гарч ирхэн тэр хэдий бие мах бодин бүрэн бүтнээрээ боловч мэдээж аль хэдийнэ амьсгал хураасан байв. Ер нь бол авраг могоод идүүлсэн цор ганц тохиолдол энэ биш бөгөөд иймэрхүү төрлийн эмгэнэлт явдлууд бараг жил тутам гардаг гэж ойлгож болно. Мөн эдгээр явдлуудын дийлэнх нь Индонез улсад гардаг ба учир нь тус нутагт авраг могоо олон тоогоороо амьдардаг байна. Тухайлбал 2015 онд Индонезийн далдуу модны тариалангийн талбайд ажиллаж байсан 25 настай Акбар Салуборыг 8 м урттай авраг могооны хэвлийгээс олсон аимшигт хэргийн талаар үндэсний газар зүйн нийгэмлэгийн сэтгүүл нийтэлсэн байна. Магадгүй та гайхаж байж болох юм. Хэрхэн нас бид хүрсэн хүн могоод залхиулдаг байна гэж. Тэгвэл эдгээр төрлийн могоо нь авраг могоо буюу дунджаар 8 м урттай 45 орчим килограммжинтэй байдаг аж. Тэд өөрийн бай болгосон хүнийг бүх биеэрээ орон хүчтэй шахдаг ба уг шахалтаас нь болоод хүний зүрх судасны үйл ажиллагаа доголдсон биеэр нь цус гүөхээ болж мөн яснууд нь бяцран амиа алддаг байна. Бүр ойлгомжтойгоор тайлбарлуулах гаднаас ирж буй даралтаас хамаарад хүний зүрх цусаа шахаж чадхаа болон зогсдог гэж ойлгож болно. Мөн эдгээр төрлийн могоонууд нь зөвхөн хүнээс гадна өөр том биетэй амьтдыг ч мөн зоогддог ба тухайлбал матар, дивтчон болон бусад төрлийн могоонуудаас ч иддэг гэх. Гэхдээ авраг могооны золиос болсон хүмүүс идүүлэхээс өмнө амиа алддаг боловч энэ нь бараг л амьдаран идүүлснээс нэг их ялгаагүй л болов. Тэгвэл могооноос өөр амьтдад хүн хэрсгийгээр идүүлсэн тохиолдлууд цөөнгүй бий. Тэдгээр амьтдын хамгийн алдартай нь хүрэн баавгай. 2003 онд ноён Тридвил болон хадагтай хүүгийн нарт хоёр Аляска мужийн Катман хэмээх дархан цаазат газар амиа алдсан байдалтай олдов. Ноён Тридвилийн хувьд мэрэгжлийн баавгай судлаач хүн байсан ба өөрт тохиолдсон адал явдлуудын талаар сургуулиудад болон орон нутгийн телевизүүдээр сонирхолтой ярилцлага өгдөг нэгэн байв. Мэдээж хэрэг түүний амьдрал баавгаануудтай илүү ойр байсан тул энгийн хүмүүстэй харьцуулахад баавгаа далуулах эрсдэл хамаагүй өндөр байсан гэж ойлгож болно. Хэрэг гардаг өдөр буюу 2003 оны 10 дугаар сарын 5-ны өдөр ноён Тридвил өөрийн туслах хийдэг найз бүсгүй хүүгийн нардын хамтаар баавгаануудтай хамт ээлжид бичлэгээ хийхээр бэлдсэн байна. Гэвч тэднийг камераасаа жихлээгүй байхад буюу дуу хоолойгоо бичиж эхлэх үеэр залуус гинтхэн маш их айж орилдох чимээ сонсогдож эхлэв. Энэ чимээ 5 минутын турш үргэлжилсэн бөгөөд дараа нь нам гүн байдалтай болцсон байна. Харин хэргийн газар дээр ирсэн шинжээчид тэднийг гарцаа байхгүй амьдараа баавгаанд урж тасдуулсан болохыг тогтоосон юм. Ер нь баавгай авраг могоо гэх энэ хоёр амьтнаас гадна таны санаанд махчин загас бас бууж байж болох юм. Үнэхээр ч тийм. Махчин загасанд идүүлсэн хүмүүсийн хэд хэдэн тохиолдол аль биесээр бүртгэгдсэн байдаг. Гэвч тийм ч их биш юм. Тухайлбал Америк нэгдсэн улсад хийсэн судалгаагаар махчин загасны дайралтанд өртөх магадлал 11.5 сая хүн тутамд нэг тохиолдож болох юм гэх тоог гаргасан байна. Гэхдээ авраг загасны дайралтанд өртөхөөс гадна амьдараа идүүлэх магадлал нь 264 сая хүн тутамд нэг тохиолдно гэхээр энэ бол тун ховор үзэгдэл болж таарна. Харин Австрали улсын хувьд энэ тоосоолол тийм сайн нийцэхгүй л болов. Википедиад оруулсан мэдээллийг харвал Австрали улсад сүүлийн 45 жилийн турш авраг загасанд идүүлсэн нийт 72 батлагдсан тохиолдол бүртгэгдсэн байна. Гэвч авраг загасанд идүүлсэн хамгийн сүүлийн тохиолдол та бидний төсөөлөөгүй газар буюу Египт улсад 2015 онд болсон юм.
Хохирогчийн нэрийг аль биесээр нууцлсан бөгөөд тэрээр Египтийн Улаан тэнгис дамарч байсан Чехийн жуулчин байсан нь тогтогдсон байна. Улаан тэнгисийн гүнд авраг загаснууд байдаг бөгөөд хамаагүй гүн рүү сэрж болохгүй гэх анхааруулах шүн байдаг байна. Гэвч Чех жуулчин уг анхааруулахыг тоолгүй дур мэдэн цааш сэтсээр авраг загасны зоог болон хувирхан тэр. Энэ явдлаас болж Чех болон Египт хоёр улсын хоорондын харилцаа эрс муудах хэмжээнд хүрсэн байдаг. Учир нь Чехийн жуулчин авраг загас бус өөр шалтгааны улмаас амиа алдсан гэж Чехийн талд таамагласан байна. Иймээс өөрсдийн шинжээчдийг илгээсний хариуд гарцаа байхгүй авраг загасанд идүүлсэн тогтоогдсон тул уг явдал намжсан түүхтэй. Өөр нэгэн амьдараа идүүлсэн эмгэнэлт явдал 2013 онд Испани мэдэлд байдаг Майорка хэмээх ард дээр ботсон байна. Герман гаралтай 56 настай Франк Херман гэр оронгүй ба гүүрэн доор картон цас дэвсэн амьдардаг нэгэн. Тухайн оны 5 дугаар сарын 9-ний шөнө уг ирийг гүүрэн доор цусаа урсган амь тэмцэн мүтгэж байгаа хүмүүс олж хараад яралтай тусламж дуудсан байна. Түргэний машинд түүнийг зөөж байсан эмчнэр хэлэхдээ бүх биеийг хараханд хазуулсан сорвтой мөн харахны өдөөс тэмцсэн ч дийлээгүй уул мөрөд итэрсэн гэдгийг хэлсэн юм. Хэдийгээр түүнийг эмнэлэгт хүргэж өгч чадсан боловч зарим эрхтнүүдийнх нь үйл ажиллагаа зогсон байдалд орсон тул аврагдаж чадалгүй амиа алдсан байна. Өөр нэгэн аимшигт явдал 2015 онд Токио. Залуудаа загвар өмсгч байсан 93 настай Ребека Зенийг эмэгтэй Жоржиа мужидах гэртэн амьсгал хураасан байна. Түүний үхлийн шалтгаан хамгийн ойлгомжтой боловч хамгийн чихүүдэс хүргэмэн байв. Тэрээр хачигт баригдан идүүлж өгсөн гин. Хачиг бол халдварт өвчин биш, харин гадны халдлага гэж ойлгож болно. Хачигны халдвараас болж хүн хамуу өвчин тусдаг ба хамуу гэдэг нь хүний гаднах арьсан дээр асар олон тооны бичил хачигнууд үлдэхийг хэлнэ. Хачиг нь хүний арьсны гүнд орж өндгөө үлдээдэг ба дунджаар нэг эмэгтэй хачиг 10-аас 25 өндөг шахдаг ба хэрв нэгэнт хачиг таны арьсанд ор өндгөө шахсан бол тэд маш хурдан үрждэг байна. Ангаахын шинжлэх ухааны эрдэмтэд тус өндөр настай эмэгтэйд туслах ямар ч арга байхгүй гэдгээ хэлсэн бөгөөд гэр бүлийнхэн нь хүртэл ойртол хачиг халдна гэж айсан тул цор ганцаараа гэртээ хэвтрийн орон дээр хэвтсээр эцэстэн амьсгал хураасан түүхтэй. Ребека Зени бол хачигт халдварын улмаас биедээ хэдэн зуун мянган хачиг тижээж эцэст нь амиа алдсан цор ганц тохиолдол юм. Хэрв танд амьдараа идүүлж өгсөн хүмүүсийн талаар мэддэг сонирхолтой түүхүүд байвал доор комент хэсэгт сэтгэгдэл бичин хуваалцаарай. Хэрв та түүхцэг эмэн сувгийг дэмждэг бол миний бичсэн уг романыг интерном болон аз хүрийн бүх салбаруудаас худалдан авахаас гадна 80206667 дугаарт залхан хүргүүлэх боломжтой.